За, манайхаа. Тийм. Миний утас алга болчихсон. Миний утас алга болчихсон болохоор би тэгээд тоглоогүй, бичлэг хийгээгүй. Тэгээд update гарсан билээ. Тэр мэдээгүй. Тэгээ би сая харамсалтайгаар одоо би будаагаа идсэн байсан шүү дээ. Тэгээд үгүй муу мэдэн заяа. Тэгээд би яг свэн алгачихсан байхгүй юу? Тэгээ яг нөгөө жимс өгөх гэжсэн чинь идсэн. Манай найз бас ийглээ өчхөө, ийглээ өчих гээд ийсэн байхгүй. Тэгээд хамгийн сайн мэдээ нь би Лея унагасан. Өчигдөр Лея унагасан. Лея унагасан. Харуул байгаа. Лея харж байна уу? Тийм. Энэ бол би эдитлээгүй, энэ яг шууд хийгдэж байгаа бичлэг. Та нар гайхах. Би Лео giveaway хийхээр болсон. Тийм. Тэгээд энэ бичлэгний доор нэрээ үлдээгээд тэгээд Леоны тэгээд giveaway хийнэ. Хоёр төлрийн бүр авна гэсэн. За, нэг ганц чип дарчи. What the fuck? Игли санаанд үтцэн надад бодтой байхгүй, би яг биш. Биш болохоор би одоо яаж яахаа мэдэхгүй л байна. Гэтэ би яах вэ? Хичээл тиймэрхүү байна. Тэгээд тийм ээ. Лего giveaway хийн, та нар харж байгаа байх. Сайн хараад ав. Харуул тэ. Би энийг унагаас би trade хийж авах шүү дээ. Би энийг унагаас шүү дээ. Yo, what the fuck? Нэг юм. За, тэгээд ингээд бичлэг дууслаа. За байж энэ stock дараа шууд Legendary Fruit stock нь шууд бичлэг шууд дуусна. Шууд дуусна. За. Okay. Jump. In. А нээрээ энэний дор. Юу, what the fuck? Creation байхгүй байх юм. Бороо creation байхгүй юм. Creation штэ. Бороо би сая надад байсан гэтээ би сая trade хийж авахгүй хүн гуйгаад харна. Spider-тэй сүлээ. Йоо, энэ gravity тэр энэ creation гээд. Юу вэ? Чи Quake-ийн доор байсан мэт дээ. Юу, what the fuck? Лавын дээр болчихсон юм уу? Oh my god. Тэгэхээр чи энэ legendary fruit юм шүү. Holy sheesh, brother. Гэхдээ байхгүй юм. Тийм болохоор энэ удаад бичлэг дуусахгүй гэсэн үг. Хөө нэр би check point энэ дээр тавихаар юм. Тийш юу ёстой. Тэгээд энэ удаад бичлэг дууслаа. Тэр баяртай. Дараа нь эргэж ирнэ. Би бичлэгийн санаа олохгүй болохоор тэгжээ. Би тэр цээр орохоор бичлэг хий, гоё бичлэг хийдэг бол хийдэг. Энэ үед баяртай, баярлалаа. Үзсэнд баярлалаа. Дуустал нь үзсэнд баярлалаа. Лайкаа дарахгүй бол гэрээ хаалга ороод намайг алах. За, тэгээд. Энэ бичлэгийг үзэж байгаа бол бас sub аа дарчаарай. Нэрээ 100 sub хүрэх гэж байгаа болохоор 100 sub хүртээрэй. Баяртай.